Дугаар эхэлж байна. Өнөөдөр хөгжөөр нэмжлэгээр хүрэлцэн ирсэн Эдгээр их сургуулийнхандаа баярлалаа. Эгэ та бүхэнд хүрэлцэн ирсэн илүү зочдоо танилцуулъя. Энэ бол Mass Production-ийн залуу жүжигчид. Энэ хүчтэй багтаа өрсөлдөхөөр X2 Production-ийн залуу уран бүтээлч хүрэлцэн иржээ. За, манай Аялагтай шоу нэвтрүүлгийн урилгыг хүрэлцэн аваад хүрэлцэн ирсэн нийт жүжигчдэд талархлаа илэрхийлье. За, зүүн гарт бол Mass Production-ы жүжигчид байна. Багийн ахлагч нь хэн бэ? За, багийн ахлагч нь багийн гишүүдэд танилцуулаад багтаа нэр өгсөн байх ёстой гэдгийг бол бүгд мэдж байгаа, тийм ээ. За, багийн ахлагч нь хэн бэ? За, багийн ахлагчаар бид нар бол энэ удаад Цолмонгоо томилсон байгаа. За, энэ удаад. Энэ зөвхөн энэ удаад шүү. Дараагийн удаа гэж байхгүй. Дараагийн удаа гэж байхгүй. За, Цоомоо тэгээд Би бол багасаа ангийн дарга хийж эхэлсэн. Дандаа дарга хийж ирсэн. Багийн ахлагч Цолмон багийн гишүүдэд танилцуулаач. Багийн гишүүн баруун гар талаас Цас чихэр. Багийн гишүүн Цаадах Бямбадорж. За. Гайхаж байгаа бох та, яагаад өндөргөө голдоо хийсэн бэ гээд. Энэ маань бүжиг мүжиг дээр дандаа ард зогсдог байхгүй. Энэ удаад гуйгаад гурд гол зогсоо. Тэгсэн байгаа шүү. За, багийн нэр. Багийн нэр Доможоо. Доможоо. За, Доможоогийн амжилтыг хүсье. Доможоо. За, Доможоор багийн эсрэг өрсөлдөх баг бол X2 Production-ы залуу жүжигчдээс багаа бүрдүүлсэн оролцогчид хүрэлцэн ирсэн байгаа. Багийн ахлагч. За. Баясаа. Баясаа. Намайг Себастьянаар явчих. Себастьян. За, багийн ахлагч Себастьян багийн гишүүдэд танилцуулна. А, энэ удаад багийн ахлагч боллоо. Тэгээд яагаад өөрийгөө бас багийн ахлагч болчихоо гэж бодсон чинь бас насаараа аваа явчлаа. Аа яа, тэр аймар. Тэгээд манай багт манай X2 Production-ы жүжигчин Намуна, X2 Production-ы жүжигчин Зоригоо бид гурав маань өнөөдөр одоо хүчээрээ нэгтгэж бут авахаар ирлээ. Багийн нэр. Багийн нэр Си бемол. Си бемол. За, их өвөрмөц нэртэй багууд байна. За, ингэ Доможор болон ингэ Си бемол багийнханд амжилтыг хүсье. Гүрдээ. За, ингээд манай аялагтай шоу нэвтрүүлгийн дүрмээ танилцуулъя. Бид бүхэн бол дөрвөн үеийн турш хоорондоо өрсөлдөх ёстой байгаа. За, тэгэхээр ялсан баг нь бол 300 мянган төгрөгийг газар дээр нь авах ёстой. Ялагдсан баг нь ялагдагчийн бүжгийг хийх дүрэм байдаг. За. За, ялагдагчийн бүжиг ямар бүжиг вэ гэдгийг бүгдээрээ хамтдаа харъя. Мөн бас мэддэг бол дагаад бүжиглээрэй, мэдэхгүй бол сураад авъя. Дэлгэцэн дээр хандуулаа. You know I still love you, baby. 저기요. За, энэ бол Солонгосын алдарт Wonder Girls хамтлагийн ямар дуу вэ? Nobody. Nobody хэмээх дууны одоо энэ бүжгийг ялагдсан хийх нь байна. Тэгэхээр энэ хоёр багийн одоо багуудаа битгий энэ бүжгийг хийгээсэй гэж одоо залбиръя да гэж. Бид нар Тий. Намуна зогсож байна. Тэгээ энэ удаа бас манай оролцогчдын ард бол өөр өөрсдийнхөө багийг дэмжиж манай Идэр их сургуулийн цоглог эрч хүчтэй дандаа царайлгуудыг шидээд аваад ирсэн байгаа. Манай багийнхан дэмжээрэй. Аа. За, нэгдүгээр үе. Нэгдүгээр үед надаа 9 дуу байна. За, 3 3-аараа өөрийн гэсэн сэдэвтэй. За, таны урд байгаа цагаан царайлаг товчийг дарах шаардлага байхгүй таблетэн дээр бичих ёстой байгаа. За, эхний гурван дууг бичихийн өмнө сэдвийг сонсъё. Энэ бол онцгой нэршилтэй дуу гэж. Онцгой нэршилтэй. Онцгой нэршилтэй дуу. За. Тэ? Одоо чамдаа ч гэдэг юм уу, одоо хэвийн одоо нэг байдаг нэр биш байх нь, тийм ээ. За, багийн нэг гишүүн бичээчийн ажил буюу хамгийн гоё бөгөөд зөв бичгийн дүрмэндээ сайн хамгийн боловсралтай <laughs> бичих ёстой байгаа маа. А, тэрэнд би угаасаа сонгогдсон байгаа. Тий. Тэр угаасаа ингээ миний урд манай таблет ирсэн байна. За, Цасаа бичгээр болсон байна. За, ингээд Си бемол багийн гишүүн хэн бичих вэ? Харваас ойлгомжтой нүдний шилтэйгээр. Гурван боловсралтай. Гэхдээ яг ахыгаа Манайх нөгөө X2-ээс нэг үеийн үед нөгөө бичээчийн ажлыг хийдэг Нацагдорж олноо Нацагдорж хэмээн алдаршсан хүн болоод манай Баясаа юм аа гэж. За, Баясаа болон Цасаа нар бичээчээр ажилласан ажилтныг хүсье. Себастьян. За, багууд бол хоорондоо ярилцах ёстой шүү, тийм ээ? Оо, за. За, таасан дуу болгон бол танай багт нэг оноо болон очих ёстой байгаа. Ингээд хамтдаа эхний сэдвийн гурван дууг сонсъё. Онцгой нэршилтэй дуунууд. Бичиж эхлэх юм уу? Сонсъё. Киви. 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 Барарарара. Хоёр дуу. Холидол. Холидол. Бичээрэй. Бичээрэй. Хоёр ил. Хоёр. Дам. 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 Энийг явуулсан юм чи. Ба ба ба. За, эдгээр товчлуураа даръя. Багийн гишүүдээ. Энэ авчиж. Илгээсэн үү? За, энэ дээр. За, Нэгдэх нь юу юм? Доможрогийн илгээсэн үү? Илгээч. А. За, CB мод илгээсэн үү? Илгээсэн. За, илгээгээрэй. Оо, за. За, илгээсэн байна. За, ингээд манай багийн гишүүд маань хариултаа илгээсэн байгаа. Ингээд дэлгэцэнд анхаарлаа хандуулж ямар хариулт ирүүлсэн байна харъя. Сандруулчлаа. Яа, зүрх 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 зүрх. Бараг мөндөө. За, Доо мажор багийнхан Киви гэж хариулсан байна. Киви. За, энэ бол дууных нь нэр биш хамтлагийнх нь нэр байна, тийм ээ. За, Холли Долли Дам гэсэн илгээлт ирсэн байна. За, Си бемол багийнхан Бабараба ямар гоё бичдэг болсон бэ? Холли Долли Дам нь бүр гоё бичих юм аа. За, ингээд сервертээ уншуулаад зөв хариултыг харъя. За. Харах хэрэг байна. Угаасаа тодорхой юм биш үү? Бичиж байна. Киви. За, зөв хариулт нь Бабарапа Холли Долли Дам гэсэн хариултууд байсан байна. Ингээд до мажор 2 оноо авч си бемол 3 онооны эзэд болжээ. Күлтэй. Манай эмэгтэй хүн байхгүй юм юу гараад ирлээ дээ тий. За, бичээд бэлэн байгаарай. Хамтдаа хоёр дахь сэдвийн гурван дуугаа сонсъё. За. Юу лээ? Зүрхний үг, зүрхэн чимээс. Шивнэхэн. Юутай холбоотой? Зүрхний үг. Зүрхэн шээс үг өвчиж байгаа. За, бичиж амжсан гэж найдъя. Илгээх товчлуураа даръя. Хариултыг харъя. Унч уу яаж уу? За, до мажор баг шивнэх үг юу гэж байгаа бэ? Зүрхэнд шивнэсэн үг гэж чад амжаагүй багтаагүй. Биш ээ, тийм до доо. мажороос асууж байна. Аа, саяхан үг. Шивнэх үг энэ юу гэж байгаа юм? Сасаа мэднэ. Саялхан үг. Наа чи ингэсэн. Дууг нь яг сонсоод яг бодоод ингээ саялаад явж байсан чинь. За, саялхан үг. Зүрхний үг гэж байгаа шиг байна тий. Тий. За, Си багийнхан болохоор зүрхэнд шивнэсэн үг гэж байгаа юм уу? Тий. Тий. За, сэтгэлийн үг, зүрхний үг гэсэн хариултыг илгээсэн байна. За, Манайх алдчихжээ. За, хамтдаа зөв хариулттай танилцъя. За одоо юу вэ? За эднийхээ хоёр нь за буруу байна. Шивнэх үг зүрхний үг бол зөв. Манай голынх буруу байгаа юм яг. Жаахан үлээцээ. Танай дээдлийнх буруу. Дээдлийн. Тэ. Шивнэх үг хэлж амжаагүй үг, зүрхний үг гэсэн гурван дуу байсан байна. За, Доо багийнхан хоёр оноо авсан байна. Баяр хүргэе. Ингээ хуглаа хийж. Си багийнхан бол тэгэхдээ нэг оноо авсан. Баяр хүргэе. Одоо юу хэлж байгаа юм уу ер нь тий? За, онооны байдал 4-4 болсон байгаа. Бүгдээр баяр хүргэе. Тэмцүүл чадсан. За, одоо бүгдээрээ нэгдүгээр үеийн 3 дахь сэдвийн дууг таахахад бэлэн болсон байна. Энэ сэдвийн нэр нь хүүхнүүд гэж. Аа за. Хүүхнүүдийн тухай ч байж болно, хүүхнүүд гэсэн үг ч орсон байж болно, тийм ээ? Аа за. За. Тухайн нэг дуу 10 орчим секунд явж байгаа шүү. Тэрэндээ одоо таагаад гяс бичиж амжих ёстой шүү. За, ингээд хамтдаа. 3 дугаар сэдвийн дууг сонсъё. Ааха. Хүүхнүүд. Оо, энэ бас. За, хөгжим зэмлэх чимээгүй байгаарай. Гэлтэж шачтай. Гоё хүүхнүүд. Хүний хүүхнүүд. За, илгээх товчлуураа даръя. За, хөгжим дэмжигчдээс гурвууланг нь таасан хүн байна уу? Гараа өргөе. Хөгжим дэмжигчдээс. <laughs> За, нэг байна, хоёр байна, гурав байна. За, маш олон хөгжим дэмжигчдээс бол гурвууланг нь таасан байна. За, багууд маань илгээх товчоо дарсан. Хамтдаа хариултыг харъя. За, До мажор багийнхан орчлонгийн сайхан хүүхнүүд, говийн хүүхнүүд бүсгүйн заяа гэсэн хариултыг илгээсэн бол за, С багийнхан орчлонгийн сайхан хүүхнүүд, говийн өнгөтэй хүүхнүүд, Говийн хүүхнүүд өнгөтэй. Говийн хүүхнүүд өнгөтэй. Говийн хүүхнүүд өнгөтэй гэж байгаа юм уу? Өнгөтэй хүүхнүүд за мэдэхгүй ямар ч. Говийн хүүхнүүд өнгөтэй байхгүй. Зөв. Говийн хүүхнүүд өнгөтэй. Би нэр хоёрыг чирж ийн дөө. Тэгээд хүрээ хүүхнүүд юм байна тийм. За. Ээдэг ээдэг. Хүрээ хүүхнүүд л юм байна. За, хамтдаа зөв хариултыг харъя. За. Монгол Улсын гавь жүжигчин Эрдэнэбатын дуулсан орчлонгийн сайхан хүүхнүүд гэдэг дуу байсан юм байна. За, Баттулгын говийн хүүхнүүд өнгөтэй гэдэг говийн хүүхнүүд гэдэг дуу байсан юм байна. За, дараагийн дуу нь болохоор уруулын буудгийн мэдээж хүрээ хүүхнүүд. Дууг сонсчоод бүсгүйн заяа гэдэг. Бүсгүйн заяа гэдэг. Тэгээ энэ дуу мууг чинь мэддэггүй юм байна те. Тэгээ мэдэхээс нэрийг мэдэхгүй юм байна те. Дууг нь бол бид нар аягүй сайн мэдээд байдаг. Нэрийг ерөөсөө бас тогтоодоггүй нь бас алдаа болж хувирж штэ. Харагдаад байна ямар. Клипэн дээр одоо ингээд гурван шантай харагдаад байдаг те. За, ингээд мэдээж С багийнхан гурван оноо. Хоп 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 хоп. Алчаа чи тэгж Дараагийн ингэж газар За, энэ бол яг энэ бол гол биш, гол нь тэр. Тэ. За, Доо багийнхан хоёр онооны эзэд болж баяр хүргэе. 1-1. За, тэгэхээр манай нэвтрүүлэг дэмжин ажиллаж байгаа Skytel Group байгаа. Skytel маань бол Shake and Win гэдэг цоо шинэхэн урамшууллын хөтөлбөр бол хэрэгжүүлсэн байгаа юм байна шүү. Энэ маш гоё хөтөлбөр байлаа. Та бүхэн танилцаарай. Тэгээ манай Аятай шоу нэвтрүүлгийн маань нэгдүгээр үе өндөрлөж байна. Дараагийн хоёрдугаар үеэр эргээд уулзъя. За. За, үзэгчид ээ манай аяагтай шоу нэвтрүүлгийн маань хоёрдугаар үе эхлэхэд бэлэн болсон байна. Энэ удаагийн зочид маань дандаа Монголын энэ цагийг эзэмшиж байгаа хошин урлагийн продакшнуудын залуу жүжигчид оролцож байна. Амжилт хүсье. За, тэгэхээр хоёрдугаар үеийн дүрмийг танилцуулъя. За, надад энэ чинь ерөнхийдөө 6 дуу байгаа. Тус бүртээ таахад бол нэг оноогоо л авна. Таны урд байгаа үзэсгэлэнт тэрхүү товчийг дарах ёстой. За, багийн гурван гишүүн маань тус тусдаа өөр өөрөөсөө бас таах нэгэн тийм одоо хэлбэр гэх юм уу тийм ээ? Арай өөр өөр төрөл жанрыг сонгоно гэсэн үг. Удаашруулсан, хурдасгасан, ухраасан гэсэн гурван төрөл жанр байгаа. Тус бүрдээ хоёр хоёр дуутай. За. За. За, өөр өөрсдөө шийдэж байгаа хамгийн эхний удаашруулсан дээр багийн хэн нэг нэгээ томилох бай. За, доо багийнхаа. За, чи сонсгол. Удаашруулна гэдэг ерөнхийдөө бол ойлгож байгаа шүү дээ, тийм ээ? Нөгөө speed чи ухрах дээр байх юм уу? 60 мараар өгсөн ч юм уу. Чи. За, би удаашралт дээр би За, би стандарт дээр. Яг яг. Стандарт гэж байхгүй те. Чи юу стандарт юм бэ? Стандарт энэ тэр гэсэн. Би яг ингэж бэлдэж байгаа чамаас өөрөө чи асууна за. А тэгээ. Аймар олон За, асуугаад. хэн бэ? Бидо. Удаашруулсан бидээ бидөө юм уу? Бидөө. За, бидөө удаашруулсан. За. Би удаашруулсан дээр. Баясаа. Баясаа. За. Хамтлагийнх нь тусалж болох билүү? Тусалж болохгүй багийн гишүүд хойшоо байна. Зөвхөн нэгэн эсрэг нэг. За. За, амжилт. За. За, амжилт, амжилт, амжилт. За. Харваа хичээл. Хүртээ. Себастьян. Хамгийн царайлаг нь ялна. Ажиглаад байхад удаашруулсан дууг ихэвчлэн ийм хурдан хүмүүс нь сайн таагаад идэм юм билээ. Би өөрөө удаан болохоор аймар ойлгох. Харин бай. Тэр очоо мангар удаан. Баясаа ер нь хэр хурдан хүн бэ? Удаан хүн. Асуудалгүй аймар хурдан. Туула туула бүр гэдэг. За, одоо ёстой Харжилбая гэж нэг сохор хүн хийсэн гэсэн. Ингээд удаашруулсан дууны багийн гишүүд хойшоо. За, хойшоо энэ жүжигчд аюултай бүр нүдээрээ ярьж мэдэх улсууд шүү. За. Нүдээ өгөөч. Нүд рүү харж болохгүй шүү. Хэлж байгаад баригдах юм бол шууд автоматаар эсрэг багт оноо очно шүү гэдгийг сануулъя. А баригдахгүй надад бас шипи тийм ээ багийн гишүүд өгч чадах юм бол хамаа алга одоо харж л бай те. За, ингээд удаашруулсан эхний дууг сонсъё. За, гэрэл асснаа баясаа. Юу? Асуудалгүй. Хариултыг Хариултыг авъя. Нисваны самтлагийн За, тэгээ гэхээр Нисван нөгөө яагаад вэ? Аарзгаар тол Нисван самтлагийн аваа чулуудмаар. За, биш байна. А? Биш. А? Биш байна. За, бид одоо яаж тэгж яаж сандал дардаг юм бэ? Манай хүн байгаа юм уу мэдэх юм уу? Уул энэ гунчаантайгаа биш. Биш үү? Биш байна. Зөв хариултыг сонсъё. За. Арай хурдан дарчихж байгаа. Нисван. Аа! За. За, энэ бол Нисван зөв таасан гэхдээ энэ бол Эмийн сан руу авсан. Яг за одоо нэрээ ба. За. Гэхдээ Баясаа бол маш сайн сонслоо тий. Нисвансын дууг танина гэдэг чинь бол Би өөрөө хипхоп хүн шүү дээ. Сайн Нисвансын дууг таалаа шүү дээ. Одоо бүр ястай байна. Аа. Ингээд хоёр дахь удаашруулсан дууг хамтдаа сонсъё. За, гэрэл асснаа бид. За, яг хариултыг сонсъё. Эсрэг өдөр татар. Йой. Яг байсан юм аа. Хипхоп явж байх яасан бэ ахаа? Баясаа чи рок байсан юм. За. Одоо хурцсан дуу таах хүн товчлууран дээр ойрхон байлаа. Бус нь хойшоо, Баясаа хойшоо. За, Бид хойшоо. Манай стандарт. За, цасаа болон Номнонаа бэлэн болсон байна. Ингээд хурцсан эхний дуу явлаа. За, гэрэл ассан. Номноо. Аа. Дуулж болно шүү Номноо. Чи босон чимээ орой. Даран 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 энэ цагт ямайг дурснаа. Их ясан чамайг дурлаа. Ээ, бүр шүү. Болоо би учирлын төлөө. Цагаасаа ир шаналах Би хайраа. За. Цагаасаа ир шаналах хэрэггүй. Цаг нь болоогүй учирлын. За, уучлаарай. Зөв хариултыг сонсъё. Яасан яагаад хийж байгаа Сүс анхи цаг нь болоогүй хайр тийм ээ. За. За, би нэг багацхан зэргийн номооныг эргэлзүүлсэн чи өөрөө эргэлзсэн үү гайгүй итгэлтэй байсан уу? Итгэлтэй байсан. Тэгээд би яг таныг ингэж байгаа юм бол доо гэж хэлээ. Цаг нь болоогүй. За, энэ яг хаа миний л одоо тоглолт хамгийн гол өөрөө өөртөө л итгээрэй. За, ингээд хоёр дахь хурцсан дууг хамтдаа сонсъё. За, гэрэл ассан. Гэрэл асснаар Ямар шиг Доогийнхаа. Түрүүш дараагүй юу? Үгүй харин түрүү яг тийм болсон байхгүй юу? За. Дуугаа та гол юм аа. Хэрүүл хийгээд. Эйколийн дуу. А? Эйколийн дуу. Эколийн. За, хариултыг босон чимээг байгаа. Аюун гарчлаа. Эколийн. Та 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 Байж! Манайхаас аяж болох юм уу? Байхгүй бол ийшээ. Байхгүй бол очиж шүү дээ байж л та. 3 Тара та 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 2 Пара пара па па Нэг. пара та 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 За, хариултыг авъя. За хэлж. Тийм ээ чи чадсан. Байхгүй юу? Байхгүй. За, дуулвал авлаа бас. Гэж юу? Дара да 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 да. Би хэлж болохгүй үстэй те. Багийнхан нь хэлж болохгүй те. Болох уу? Би хэлвэл би Бич надад байна. Айгу арай энэ ойрхон байна. Гурав. Надаа ч байна арай. Би учрал билээ ямар яасан учрал юм уу? Би мэднэ. Би хэлчих. Яахгүй хэрэггүй гэж юу? Би хэлчих үү? Гарт минь төөнөн төөнөн. За хоёр дахь таалаа шүү. Яа, орж ирдэггүй шүү сандраад. За сая манай Номноо бол маш зөв одоо логиктой тийм ээ. Аяда гавьяасаа ашиглаж иж олж авлаа. Гэхдээ саяны тэр Экүүдийн дуутай аягүй төстэй юм бэ. Харин тийм. Маш төстэй юм байна. Йоо, бүр олж авахгүй ч. За энэ бол дижиталын РК-гийн үнсэж амжаагүй уруул гэдэг дуу байсан. Чиний машинд явдаг дуу шүү. Над руу хараа гэдэг чинь. Ой ой. Ха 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 ха. Гүртээ. За одоо мэдээж ухраасныг таах хүмүүс товчлуурт орж байна. Яа энэ чинь хамгийн аймар. Аймар Оо ухраас дээр би байсан шүү дээ. Одоо өнгөрсөн. За Энэ доогийнх дотроо бутарч уу яач. Хагараа яач. Хоорондоо тохиолцоход энийг ярина. За одоо таах л ёстой. Төвөг удаж яхаар. За ухраасан дуу гэдэг маань бол араас нь тоглогдож байгаа учраас Монгол дуу гэхээс илүү бүр шал танигдахгүй болж өөрчлөгддөг. Тухайн дууны одоо хөгжмийн найруулган дээр нь гол авьяас шаардагдана. Ингээд дарах гээд байгаа шүү дээ. Ингээд дарж чадах. Эхний дууг хамтдаа сонсъё. За гэр баснаар цомо. Чи та чадчих юм. Энэ бас болохгүй байна. Учирлан зүс шүү. За байж сонсъё. За сонсъё. Сонсъё. Зүгээр аялж болно те. Анхны Ямар дуу юм бэ? Тэгээ орж ирдэггүй билээ уг нь харин. Ухарч байгаа юм юу те. Би болох юм уу? Үгүй байж. Байхгүй бол хариулна. За. За ямар нэгэн хувилбар байна уу? Гурав. Байхгүй. Хоёр. Хариултаа та. Нэг. Асуудалгүй. Энэ юу? За байж энэ юу байж байгаа. Оноо хасах гэдэг чимээгүй байж. Байж би санаж санаж. Энэ Энхэн орчлонд өөрийгөө ч мэдэлгүй хайж явна гэдэг дуу байхгүй юу? Биш шүү дээ. Бишрэлийн бүлүү зүлүү хайрын бүлүү зүлүү тэр дуу. Үгүй. Мөө. Тийм. Оо тийм биш. Яг Хайрын бүлүү учирлын бүлүү. Үүлээ Чөлөөний энхэн амьдрал байхгүй юу? Амьдрал. За хариултыг сонсъё. Дууг нь сонсъё. Түр хичээ дуусан. Ямар муу юу шиг. Сайн айлсан. За манай Цараа цараа Сараа сараа. Сараагийн бол таньжээ. Тэ? Сараа байсан яг. Хоёулаас аймар үлээдээ тэ. Анагийн хоолой би гэхдээ төөрсөн байхгүй аймар хэцүү юм байна энэ чинь. Энэ аймар юм байна. Намайг яг өөрөө чи Эвгүй байгаа. За багийн бус гишүүд яагаад урагшаагаа орж ирээд нөгөө хоёрыг хараач тэ. Хамт таалсан юм чинь одоо өөр. За одоо бүгдээрөө ухраасан дууны хоёр дахьыг сонсъё. Хоёулаа сайхан тайван сонсъё. Унаа минь. Монгол рэпер. Юу гэнэ? За энэ бол рэпер Жигийн Монгол рэпер зөв байна баяр хүргэе. Бид бол тусдаа гайхаад байна уу? За ингээд манай Аялагтай шоу нэвтрүүлгийн маань хоёрдугаар үе өндөрлөж байна. Онооны байдлыг танилцуулъя. Доо баг 8 оноотой. За Си баг 9 оноотой. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Sky компани утсаа шалга сэгсэр хож Shake and Win эргээд уулзацгаая. Түр баяртай. Yeah. Аялагтай шоу нэвтрүүлгийн маань 3 дугаар үе эхлэхэд бэлэн болсон байна. Оролцогчдод амжилтыг хүсье.. маань жүжигчид байгаа учраас аятай хавьяас нь бол мэдээж энгийн хүмүүсээс бас шал ондоо хамаагүй илүү байгаа нь бол ажиглагдаж байна. За, одоо бол үеэ улам хүндрүүлнэ. За. За. Тэгэхээр дэлгэцэнд анхаарлаа хандуулна. Хүүхдүүд дуулах нь байна. Тий. Хүүхдүүд дуулна гэдэг маань бол том хүнээс бол шал ондоо өнгө тоонтой тий дуулах учраас за тэрийг л одоо дууг нь таниад таах ёстой. Тийм ээ? Товчлуураа дарна. А? Уралдаж юм уу? Уралдаж багаараа ярилцаад түрүүлж дарсан шүү. За. За. За, ингээд бүгдээрээ дэлгэцэнд Монголын нэгэн авьяаслаг бяцхан хүүхэд дуулах явдлаа сонсъё. Тэд нар бүр гурван гараа дарсан шүү дээ. Ямар аймар. За, гэрэл ассан. Би бол ойлгосонгүй мэдэхгүй. За, гэрэл асснаар Си бемоль багийн хариултыг авъя. Яаж байгаа юм? Энэ нөгөө гэхдээ яг Чи хайгаад олдсон штэ чи. Дарсныхаа дараа арай биш болчихвоо гэж бодлоо. Гэхдээ юу гэж санагдсан гэсэн чи төрийн дуу дуулаад байгаа юм шиг санагдсан үгүй юу? Багийнх нь аягүй дэмжиж байна. Зөв байна, баяр хүргэе. Аймар юм манай багийн хүн чи. За, энэ бол төрийн дуулыг за Номоо бол маш сайн мэдэрч багтаа оноогоо авч чадсан. Манай Намуунаа чи Энэ яг л Одной эгч юм аа. Одногийн хүүхэд биш байх вэ гэсэн шиг л. За, одоо бүгдээрээ хоёр дахь дуу нь бол яг адилхан, тийм ээ? Ахиад нэг хүүхэд дуулах нь товчлуур дарах эрх бүгдэнд нь байгаа. Бүгдээрээ хамгийн гол нь сайн сонсоорой. Хайран дууг таахгүй өнгөрөөчихгүй гэдгээс айж байна, тийм ээ? 为的草为的做做菜，会看还能在来。 Гадаад дуу дуулах. Чиний гитар тоглодог юм уу? 会能米会能吃。 Бяцхан сурагч Энх Эрдэнэ маань гитар дуулсныг сонссон байна. Гэхдээ дахилт нь бол англиар орж ирснийг сонссон. Хариултыг сонсъё. Элсагийн дуу. Бид нар ч бас Let it go, тийм ээ? мундаг дуулах юм аа. За, энэ бол ёстой жиг аятайхан авьяас бол сая яг харагдлаа. Багийнхан амжилттай оноогоо авч чадсан. За, ингээ 3 дугаар үеийн дараагийн хэсэг бол арай дүрэм нь өөрчлөгдөнө. Багийн нэг гишүүн гарч ирээд энд маш чанга чихэвчээр хөгжим сонсно. За. За, миний өгсөн дууны үгийг харж байгаа тийм ээ. Чихэн дээр нь өөр ая явж байгаа нь шүү дээ. Гэхдээ тэр дууг дуулж хоёр багтаа таах боломжийг олгоно гэсэн. За, сүүлд оноо авсан баг бол доо баг учраас Си багаас гишүүнээ гаргах үүрэгтэй. За. Тэн сонсож дуулах. Би гарцуу. Яаж юм? Чи гарах уу? За, яах Яг контролдоод маань аялаад өгье. Яг Яаж яадаг юм бэ? Үгийг нөгөө За, аягүй сайн таадаг нь үлдээд. Таадаг нь үлдсэн дээр байхгүй. За, таадаг нь үлдээсэн дээр шүү. Таадаг нь үлдсэн дээр гэж. Аа. Номноо таадаг нь одоо үлдчих шиг боллоо тий. Манай багийн эмэгтэй хоёр хар эмэгтэй чирж байна. Та хоёр өрнөштэй нэг дуу таадаг хүндээ хоёр хамгаалагч дагуулсан. Тэгээ явж явж хараа дөрвөн сайхан таван сайхан харах нэг хүүхэнд хожигдох юм. Тэгэхээр болчих юм. За, дээд талыг авах уу, доод талыг авах уу? Энд ийм хоёр дуу байгаа. Хамаагүй. Хамаагүй. За, доод талын тий. Бид нар бол бүгд таах хэрэгтэй тийм ээ. юм уу? За, товчлуур дарах хэвээрээ. Оо за, баярлалаа. Бүгд тааштай. За. Цомоо таах эрх нь байгаа шүү. За, доод талын гэдэг тийм ээ. Чанга дуулна шүү. Энэ одоо сонсохгүй байгаа шүү. Зоригоо. Мэднэ айгүй тийм. За, товчлуур бэлэн үү? Бэлээ. Нааш харж ирс дуулаа. Сонсохгүй шүү дээ. Хип хоп дуу. Аль нутгийн бүсгүй бэ чи азар хаан вэ хөө. За, товчлуур дарснаар Би авчих юм уу? Авчих. За, хариулахгүй шүү. Чи чимээг байж байгаа мэдж байгаа учраас тийм ээ. Хаан вэ хөө. Яасан дуулалтаа мэдэн шүү дээ. Мэдэхгүй байна. Юу яриад байгаа юм бэ? Ажил дээр дуулж ирсэн шүү дээ. Аль нутгийн бүсгүй вэ чи? Ямар дуу юм? Ямар дуу юм? Чи хаан вэ хөө? Зохиолын дуу юм. Оо, нэр нь юу гэдэг билээ? Энэ Баясаа зурагтаар Тэр чинь ирээдүй. Баясаа зурагтаар хөгжмийн боловсрол аймар өндөр юм шиг харагдаад байдаг. Чи энд нэг ямар нэгэн хөгжим болоод ирсэн. Чи гац чи хаана вэ хөө? Нөгөө бид нар нөгөө ажил дээр ингээд баахан дуунаас сонсдог байхгүй. Тэгэхээр энийг яаж байсан? Би мэдээд энэ авууг нь. За, хоёр мөр дуулчвал авлаа номноо. Айл нутгийн бүсгүй, айл нутгийн бүсгүй вэ чи, ажил алба чинь хаана вэ хөө? Бас аян жоохон буруу яагаад байна. Гэхдээ яг айл нутгийн Наа чи тэгээ яг ямар төрөл жанрын дуу юм бэ? Нэг зохиолын дуу шүү дээ. Зохиолын дуу. Тий. Аа, нийтийн дуу тий? Нийтийн дуу. Нийтийн дуу. Бидэнд боломж байгаа юу? Зохиолын дуу тэгээ айл нутгийн бүсгүй вэ чи, би мэдээд л та. Ажил алба чинь хаана вэ хөө? Зөв хариултыг сонсъё. Зөв баяр. Ажил алба чинь хаана вэ Йоо. Бид бол каасан дээр тий. Каасан дээр. Тийм үү? За, одоо Доовогийн дуу таалах хүн гарна. За, Цомоо юу? За. Цомоо. Манай багийн ахлагч. Багийн ахлагч Цомоо. Цоомооч наашаа идэхтэй хүндээ. Экс байсан да. Цомоо X2 байсан юм уу? Байсан. Та хоёр гайгүй тий. Яг зөв үнэ гаргасан. Эхлэхээс өмнө тийч байгаа. Гайгүй байгаа. Хайртай шүү. За. За, дуу явж эхэлсэн. Дижиталын галзуу ганц гээд дуу чихэнд маш чанга эгшиглэж байгаа. Ганцхан. Явсан. Энэ маань мэдж байгаа байгаа. Зүгээр дөрөв мөрт уншчих вий дээ. За, хэлж байгаа. За, яваарай. Сонсохгүй юм. За байж. За, яваарай. Энэ мэдэхгүй юм байна. Одоо уншина. Уншчихгүй. Жүжиглэж байсан чинь үнэн үү? Жиргэж нисэхийг хүссэн тийм үү? Жирийн найзууд явъя гэлүү. За. Байсан чинь Энэ ямар дуу хэдий? Энэ мө. За би За, товчлуур асснаар одоо Тий. Си бемол багийн хариултыг сонсъё. Нааш нөгөө юу? Э савд хамтлаг нөгөө надад хайргүй чинь үнэн үү? Надад хуурсан юм уу? Э савд Чадахгүй гэлөө. Найз нь А лемон шүү. ойлгохгүй явч тийм үү? Найз нь ойлгохгүй явч тийм үү? Уучлахгүй хэрэг байхгүй. За, уучлаарай. Надад чадвар буруу байхгүй. Намайг орхио. За, хөгжөөн дэвжигч зөв гэж бодож байгаа юм уу? Зөв бай, баяр хүргэе. Ахаар бүр юм. За зүгээрээ миний найз. Намнаа сайн ба. За, тэгтээ ер нь бол шүү дээ Намуунагийн авьяас бол үнэхээр сайн юм байна. Баяр хүргэе. А өөр нь авах. Энэ тэгээ ганц намунаа яригдахгүй одноо шээс яригдаад байгаа. Удам нэрээ. А тийм агуу одоо цус биеэр нь гүйж байгаа юм чи ондоо байлгүй тий. Ондоо байна. Тэгээ би намунаг хараад бас одноо гэж андуураад хүндлээд байна. Түрүүдээ ярьчихаар эвгүй. Түрүүс хүндлээд байгаа байхгүй. Одоо одноо чиг зурагт үзэж байгаа байх гэж чи бялдгаад байна. Тэгээ хайртай шүү. Бараа. За, онооны байдал Доовогийнхан 9 оноотой баяр хүргэе. За, Си бемол багийнхан 12 оноотой. Сүүлдээ дөрвөн энэ дээр болдог боллоо. Тэр талыг харж байгаа. Нэвтрүүлгийн хэвэн тэтгэгч Skyl компани та зөвхөн утсаас экстрээд Shake and Win урамшууллаа авах боломжтой шүү. Ингээд нэвтрүүлгийн төгсгөлийн дөрөвдүгээр үеэр уулзлаа, түр баяртай. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Skytel Group ирээдүйг хөнгөлнө. Мэдрэмжтэй сэгсрэх. Мянган төгрөг ба түүнээс дээш цэнэглэл бүртээ урамшууллын оноо цуглуулж Shake and Win тоглох эрх авч оролцоод Huawei P20 гаруй утас, смарт зурагт. Sky Media үйлчилгээг хосоор нь мөн 2018 оны хөл бөмбөгийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээний холбогдлолтой бусад супер бэлгэнүүдийн эзэн болоорой. Нэвтрүүлгийн нэгэн тэтгэгч Skytel Group ирээдүйг өнгөлөн. Үзэгчид Аюултай шоу нэвтрүүлгийн маань төгсгөлийн дөрөвдүгээр үе эхлэхэд бэлэн болсон байна. Нийт Монголын хошин урлагийн залуу жүжигчдэд дахин нэг амжилтыг хүсье. За, онооны байдал бол ерөнхийдөө 3 онооны зөрүүтэй байгаа. 3. 3 оноо. За, энэ үе бол нийтдээ дөрвөн дуу таана. А тухайн дуу болгон өөр өөрсдийн оноо нь харьцангуй өөр. За, эхний хоёр дуу нь тус бүртээ 2 оноотой. Сүүлийн хоёр дуу нь 3 3 оноотой. Тий. Тэгэхээр бол доо багийнх нь бол маш их боломж байна гэсэн үг тийм ээ. Тий. Энэ үеэс бол бүр 10 оноо авах боломжтой байна шүү дээ, тий. За. Тэгэхээр багийн нэг нэг гишүүн гарч ирээд энэ хоёр дуунаас сугалаад за шүгэлдэж болно, хөгжмийн ямар нэгэн авьяас байж болно. Хоёр багтаа шууд таалгах. За, ёстой би ярьж байгаа. За. Би шүгэлдэж. Энэ хамгийн сүүлд оноо авсан баг бол С багийнхан учраас Д багийн гишүүн гарч ирнэ. За, Бидо. За, энд бол хоёр дуу нь байгаа. За, Бидо ямар хөгжим тоглох вэ? Гитар тоглоё. Байна, маа. Шууд би. За. Сонгох уу одоо? Алийг авах юм? За, манай талд байгаа энийг авчт юм. За, энийг ав. За, таах эрх нь бүгдэнд нь байгаа шүү дээ, тийм ээ. Энэ бол хоёр онооных шүү дээ. Залуусаа. За, тавилаа. Би нэг чинь гитаран дээр оруулах чадахгүй юм шүү дээ. Шүгэлдээч. Шүгэлдчихв. За, тэгвэл шүгэлдье гэж шүү. За, За, анхааралтай байгаарай. За, яг наашаа харж байгаа шүгэлдье. Тэгэхээр нүдээрээ ингээд яач магадгүй жүжигч чинь аюултай. За, ийшээгээ гэрэл асчлаа. Надад ганцхан сэтгэл хэрэгтэй. Намайг их хөөрхөн хэрэгтэй. Найз чи намайг. Чи өөрөө аймар сонин шүгэлдсэн. За, тийм багийн гишүүн Зоригоо бол маш амжилттай. Шүглийн сонсгол гайхамшигтай. Хөгжмийн биш шүглийн. Намунаас та азтай юм аа. За, одоо С багийн гишүүн шүгэлдэх үү? Ямар нэгэн авиа бол бүгдийг гаргаж болно. Шүгэл Зоригоо гэж сая шүгэл сонслоо. Шүгэл Зоригоо. За, яг наашаа харж байгаад За. шүгэлдэх юм уу? Тэгээ. За. Тэгээ Зоригоо. Дууг нь өглөө. За, дарахад бэлэн байж байгаа. Чимээгүй чи. За, гэр бассан. За, Бидо дарсан. А яа миний 18 нас. Мөнхийн нас. Йоо, Бидо баярлалаа. Йоо, Бидо чиний багт нэг охин байна. Манай багт нэг Бидо байна. Нэг Бидо байна да. За. Яг гурван ярих гэдэг. Бидо байна да. За, энэ бол ёстой нөгөө 18 насыг туулж үзсэн хүн болгон мэдэхгүй бол бас тий. Би чи өчигдөрхөн туулаад. Эхлээд яг чи студэнээс яваад. Эхлээд чи Бадгаас нэг гэсэн үү? Шүглийн хоолой дээрээс хэвчээ. Яавал. Дундуур нь инээж минийг. Өөрөө дээрээс байгаа болтоо. Хэд болсон бэ? А болоогүй шүү. За, онооны байдал 11 14. Оо за. За одоо 3 онооны дуунууд явж шүү дээ. Энийг За, сүүлийн хоёр дуу маань бол тус бүрдээ 3 онооны дуу гэдгийг битгий мартаарай. 6 оноо авах боломжууд байгаа. А тэгэхээр нэг дуугаа алдах юм бол манайх боломжгүй болох юм байна, тийм үү? Ер нь бол тэгж ойлгож болно, тийм ээ. За. Тэгэхээр сүүлийн хоёр дуу маань бол ерөөсөө ойлгомжтой. Бид бүхний сонсож бүр ингээд дуртай болсон сэтгэлд хоногшсон дуунуудыг мэддэг хөгжмнөөс нь л өөр хөгжмөөр тоглолцсон. Тий. Хипхоп дууг эсвэл домбор момбороор тоглолцсон ч байдаг ч юм уу, тийм ээ. За. Энэ бол 3 онооны дуу шүү. За шууд орж ирвэл шууд дарна. За, дэлгэцээр бид нар харах ёстой байгаа. Дэлгэц рүү анхаарлаа хандуулцгаая. За, гэрлээ. Хийж амжаагүй дэрэрэрэр гитар мэн Супер! За, сая бол Цоомоо бол маш торгон мэдрэмжийг бидэнд ямар амар авирсан харууллаа. Ингээд онооны байдал 14 14 баяр хүргэе. За, одоо хамтдаа энэ дууг таасан баг нь ялагч болж 300 мянган төгрөгийн эзэд болох боломжтой шүү гэдгийг сануулъя. За. За, ойрхон байж байгаарай. Анхааралтай байгаарай. Дуугаа сонсон шүү. А дуугаа ингээд ашиггүй болгох юм бол ялагч тодорхохгүй учраас тийм ээ. За. Тэгэхээр нөгөө 300 чи яах вэ? 300 надад үлдэх юм. Явлаа. За, Үлэм хаалга тогшин даран тан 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 тара. Биш, биш, биш. Биш, биш. Тий. Биш, манайхан. Зүрх минь хаалга тогшин Ажим бороо. Энэ ходоос тэр ходоос надад шидэ. Наги, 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 наги. Адар бороо. За, ёстой уучлаарай. Адар бороо. Адар бороо шаг. Яа, яаж орж ирэхгүй шүү. Үзэгчид ээ Аялагтай шоу нэвтрүүлгийн маань ялагчаар Маск продакшны залуу жүжигчид 300 мянган төгрөгийн болж баяр хүргэе. Ялагч боллоо. Баяр хүргэе. Баярлалаа. Вонер гэрлээ даа нэг их бэлдээд байсан юм байна. За үзэгчид ээ манай Аялагтай шоу нэвтрүүлгийн маань ээлжит дугаар ийнхүү өндөрлөж байна. Энэ удаагийн зочид маань Монголын хошин урлагийн Mask Production болон X2 Production-ы залуу уран бүтээлчид оролцлоо. Ялагч болсон Маскийнхэндээ баяр хүргэе. Ингээд нэвтрүүлгийн төгсгөлд ялагдагчийн бүжгийг Си бемол багийнхан. 여기요..